Сар шинийн өнгө 2019 үзэгсэлэн худалдаа 1-р сарын 25-наас 29-ний өдрүүдэд Дорнод аймгийн засаг даргын тамгын газар Дорнод аймагт худалдаа ажилтнуудын танхим хамтран үндэсний болон орон нутгийн үйлдвэрлэгчдийн үйлдвэрлсэн бараа бүтээгдэхүүнийг олон нийтэд сурталчилан таниулах хэрэглэгчдийн нэг дороос хямд чанартай бараа бүтээгдэхүүн худалдан авах боломжийг бүрдүүлэх уламжлалт сар шинийн өнгө 2019 үзэгсэлэн худалдааг 1-р сарын 25-наас 29-ний өдрүүдэд Next Electronics Дорнод салбарын байр буюу Хуучнаар ханхирлан худалдааны төвд зохион байгуулна. Оролцогчдыг Дорнод худалдаа ажилтнуудын танхимд бүртгэж байна. Лавлах утас 99122629 91118019.